шүнж бас санаа зовж байгаа юм шиг байна. Хаан банк 176 шүүгчд 1 хувийн хүүтэй зээл өглөө. Банк төмөр зам барьж байна. Сургууль ажилуулж байна. Нүүрс зарж байна. 2020 оны нэр бүхий гишүүдэд Арсламаас ашигчнарт 100-100 сайд өгвжээ. Эрдэнэ төвлөрийн 49% эзэмшиж байгаа 49% эзэмшиж байгаа үедээ 60-70 тэрбумыг л давтар төлрүүлдэг байжээ. Би нэг юу хаанаас яриад нэг дандаа нэг хэвлэлт гарсан мэдээлэл гарчгүй гэлж байгаа. Яагаад энэ хугацаа юм чухал байгаа вэ гэхээр 24 оны сонгуульд намыг одоо энэ устрын намд банкны оролцоог байхгүйлах зорилгоор тийм хугацаа тавьсан шүү. Тэг би хэлэх гэдэг. Би өөрөө ажлын хэсэгт байсан болохоор хэлээд байгаамаа. Бүрдөр жишүүнээ.